Байна уу? Аа, сайн байна уу? Хүрэлсэлэн мөн үү? Тийм. За, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрөөж байна уу та? За, тантай хөдөө нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А, энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хайрт найз Базар Агчаагийн гэр бүлээс мэндчилгээ илгээсэн байгаамаа. А, найзуудынх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Оо, болно болно. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө сайхан найздаа энэхүү гайхалтай сайхан оройн мэндийг хүргье. Орчлон хорвоод шинэ хүн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг хайртай найздаа хүргэж байна. Миний найзын өссөн бие нь эрүүл байж, эрхэлсэн ажил нь манлайлж явах болтугай. Асаасан гал нь дөллөн бадарч, амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж байх болтугай. Бусдын төлөө гэсэн дэндүү сайхан сэтгэлтэй найзаараа үргэлж бахархаж явдаг шүү. Миний найз бүтээнэ гэсэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж болгоно гэсэн сэтгэлээрээ үргэлж босгон өндөр амжилт руу тэмүүлж яваарай. Найздаа аз жаргал, эрүүл их амжилт бүтээл энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүгдийг хүсье. Найздаа хайртай шүү гээд дуучин Ноён Бондгорын дуулсан Миний найз хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, дараагийн дууг нь найзаас маань асуугаад найзын маань дуртай нэг дууг нь бас явуулаад өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд хоёулаа найзуудынх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайрт найз Хүрэлсэлэмдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Миний найз сайхан нэмсэглээр ирээдүйгээ гэрэлтүүлж, саруул ухаанаараа зорилгодоо тэмүүлж, уужуу сэтгэлээр алдсныг энэрч, уярал хайраар орчлон зөөлөж яваарай. Найздаа болон гэр бүлдээ над жаргал, эрүүл энхэн норвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Найздаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Найз хайртай шүү гээд хайрт найз Базарагчагийн гэр бүлээс илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэлээ. Зэрэгэд холбогдъё байна уу? За, баярлалаа. За, хайртай найзуудынх нь илгээсэн мэндчилгээ таалагдсан болов уу танд? Оо, ёстой сайхан байна. Маш их баярлалаа. Хоёр найздаа болон үр хүүхдэд нь бүгдэнд нь эрүүл их сарвар сайхныг хүсэж маш их баярлалаа гэж хэлье. Тэгэлгүй яах вэ? За, дараагийн дууг нь таны дуртай дууг явуулаад өгөөрэй гэсэн ямар дуу сонсохоо бодож амжсан болов уу та? Аа, за. За. Сая манай энэ Баатар найз маань аав нь саяхан бурхан болсон байгаа. Тэгээ би бас найздаа сая бодлоо л доо. Ариун Баатарын аавдаа гэдэг дууг миний найз зориулаад явуулаад өгөөрэй гэж хэлье. За, ойлголоо. Тэгвэл энэ сайхан дуугаа сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайрт найз Хүрэлсэлэмдээ зориулаад найз Базарагчийн гэр бүлээс илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Аа, байна. За, тэгэхээр бид нар бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд найзууддаа бас хандаад хэлэх үг байгаа болов уу? За, найзууддаа маш их баярлалаа. Тэгээд найзынхаа гэр бүл найзууддаа одоо бүхэл сайн сайхан бүхнийг хүсье. Үнэхээр их баярлалаа. Манай найз чинь өөрөө бас сайхан эр хүн шүү. Тэгээд гэр бүл нь одоо бид нар ингээл яг гэр бүлийн сайхан найзууд байхгүй юу? Тэгээд хоёр найзууддаа маш их баярлалаа гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ? Та бүгдийнхээ нөхөрлөлд болон таныхаа амьдралд бас энэ урвагийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдралаа над жаргалаар дүүрэн ажил үйлс нь үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн ерөөе. Та минь оройг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй. За, баярлалаа. За, маш их баярлалаа, баяртай. За, баярлалаа, баярлалаа.